Эрхэм хүндэт уурхайчдаа хамт олондоо нийт эрдэнэтчүүддээ морилон ирж байгаа шорон гахай жилийн сар шинийн мэндчилгээг дэвшүүлж та бүхэндээ ажил хөдөлмөрийн өрнүүн их амжилт, амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Улиран одож байгаа нохой жил бол эрдэнэтчүүдийн хувьд, манай уурхайчдын хувьд амжилт бүтээлээр дүүрэн сайхан жил болж өнгөрч байна. Нохой жилд уурхайчид бид 40 жилд хийж бүтээснээ дүгнэж цэгнэлээ. Энэ нохой жилд 40 жилийнхээ онгойг өргөн дэлгэр сайхан тэмдэглэлээ. Бид хамгийн гол нь 40 жилд хийж бүтээсэндээ суурилаад цаашдын 60 жилд хийж бүтээх үйлсийнхээ чиглэл зорилгыг тодорхойллоо. За мөн алсын хараа эрхэм зорилгоо шинэчлэн баталгаажууллаа. Онхон жил буюу нохой жилд бид үйлдвэрлэлийнхээ төлөвлөгөөт зорилт, за мөн эдийн засаг санхүүгийнхээ үзүүлэлтүүдийг өндөр хэмжээнд биелүүлсэн амжилттайгаар гахай жилээ угтаж байна. Нохой жилд бид түүхэндээ хамгийн их ашиг орлоготой ажиллалаа. 2018 онд борлуулалтынхаа орлогыг 2 их 80 төгрөгт анх удаа хүргэлээ. Цэвэр ашигынхаа төлөвлөгөөг 120 тэрбумаар давуулан биелүүлж улс орон нутгийнхаа төсөвт 650 тэрбум төгрөгийг төвлөрүүллээ. Ингээд бид 2019 оныхаа ажилд эрч хүчтэйгээр ороод хөдөлмөрлөцгөөж байна. Морилон ирж буй гахай жил энэ 2019 он бол бидний хувьд том зорилтуудыг тавьсан шинэ бүтээн байгуулалтуудыг эхлүүлэх, том төслүүдээ хэрэгжүүлж эхлэх гээд олон ажлыг төлөвлөн хэрэгжүүлэхээр бид бэлтгэлээ хангаж байна. Энэ жилд улс орныхон хөгжил дэвшилд хувь нэмэр оруулах томоохон төслүүдийг эхлүүлнэ. Бид Монгол орныхон цагуурын нөхцөл байдалд уялдуулж энэ оны 5 сарын 1-ээс энэ онд хийгдэх их засварын ажлууд, бүтээн байгуулалтын ажлуудаа нэгэн зэрэг эхэлж өрн дулааны цагт ихээхэн ажлыг амжуулахар төлөвлөж байна. Ингээд морилон ирж байгаа гахай жилдээ уурхайчид хамт олон маань нохой жилд хийж бүтээсэн эхлүүлсэн ажлаа цаашид амжилттай үргэлжлүүлж улам их амжилт гаргаж амьдрал ахуйгаан дээшлүүлсэн, сайжруулсан үйлдвэрийнхээ өрсөлдөх чадвар, санхүүгийн боломжийг нэмэгдүүлсэн сайхан жил байна гэдэгт итгэл төгсдөг байна. Ингээд эрдэнэтчүүд, эрхэм хүндэт уурхайчид та бүхэн сар шиндээ сайхан шинэлхийн өлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүлье. Цаг сайхан цагаан өтгөн байх болтугай. Улиран одох он жилийн түүхэнд алтан үсгээр мөнхөрөн үлдэх их бүтээн байгуулалт Тэнгэрийн тамгатай хийморон өдөн Монгол хүмүүрийн сэтгэлд нанжигнагдан бахархагдах Эрдэнэ төлбөрийн уурхайчдан баярлалаа.